Талтай бүр гар муугаа бэлдээд ирсэн. Аан удаан юм боцоос татаа харж байна. Би гэлтийм ээ. Чи юу болж байна? За сайн бацгаана уу. За энэ 2021 оны 5 сарын 26-ны өдөр буюу Бурхан Багшийн дүүчин өдрөөр энэ хятад вакциныг эсэргүүцсэн 7 ээж өлсгөлн зарлж мөн тэндээс улмаар тэндээс 3 нь баривчлагдаад 2 нь 111-т ачигдсан гихмит үйл явдал нийгэмд нэлээд дуйлаандагдсан байгаа. За тэгвэл тэрнээс хойш тун их удалгүй буюу 2021 оны 6 сарын 14, 15, 16-ны өдрүүдэд эдгээр ээжүүд болон гандан хийдийн хооронд болсон үйл явдал мөн нийгэмд нэлээд дуйлаандагдгээд байгаа. За тэгвэл эндээс нэг ийм асуулт хүмүүсийн сонирхлыг маш ихээр татж байна. Тэр нь юу вэ гэвэл энэ вакциныг зогсооход гандан хийд ямар хамаатай юм бэ гэдэг асуултыг маш ихээр тавьж байна. Тэр байтугай ээжүүд маань ч гэсэн гандан ер нь ямар хамаатай вэ гэж асуугаад байгаа учраас энэ асуултанд хариулт хүлээж байгаа хүмүүс маань одоо миний ярианд анхаарлаа хандуулна. За нэгдүгээрт эдгээр 7 ээж энэ 6 сарын 14-ний хүртэл буюу 2021 оны 3 дугаар сараас эхлээд бүтэн 3 сарын турш энэ засаг захиргааны шийдвэр гаргах бүхий л байгууллагуудад хандсан, бүх намын удирдлагуудад хандсан, яамт хамгийн газруудад нь хандсан, улсын их хурлд хандсан, улсын их хурлын дарга тань орж уулзсан. За ингээд явах бүхий л газраар явсны эцэст үнийг дорвитой хариулт авч чадаагүй өнөөдөр хүүхдүүдэд вакцин шахаад эхэлчихсэн байгаа. Ялангуяа энэ дотроос отхон цэцгийн хувьд өөрөө буддист хүн байгаа. А тэгэд мөн өөрөө биеэрээ самбар бариад хотын гудамжаар өдөр үнжилгүй явсан. Ингээ явхлаар зэрэг тэр чи өөрөө энэ гадуур байдаг үнтэй самбраас илүү хүмүүстэй гүрдэг самбар болдгийм байна. Хүн бүхэн эргэж хардаг юу байна гэж уншдаг, уншингуудаа эргээд асуудаг, танилцдаг, ингээд учир зүйг ярилцдаг. Ийм их хүмүүстэй тулж ажилласан маш бүтээлч үйл ажиллагаа юм байдгийм байна гэдгийг миний хувьд дагаж 1-2 удаа явахдаа анзаарч харж байсан. Отхон цэцгийн хувьд бол зөвхөн самбар бариад алхахаар зогсохгүй автобус давнан мөн бараг хүн нэг бүртээ тулж ажилладаг. Ингээд энэ вакцин гэж юмний аюулыг сэрэмжлүүлж тэ сануулх үйл ажиллагааг бол маш их төхөлөө хийдэг. Ингэсний эцэст за тэгэд өөрө ядж хахад отхон цэцэг маань өөрөө ийм ут зураг авдаг ухаалаг утсгүй юм байлээ. Тэгээд би 1-2 удаа явахтаа багсаг тэр болгоо авч чадаагүй 1-2 зураг авсан бичлэг хийсэн. Та бүхэн эндээс тэндээс нь үзэж харж байгаа нь энэ юм аа. За өөрөө бол 3 сар, 4 сар, 5 сард явж байхдаа гудамжинд явж байгаа хүмүүсийг гуйгаад өөртөө ярилцсан дэмжиж байгаа тэр хүмүүсээрээ зураг авахгуулаад фэйсбүүк рүү илгээлгээд тэгээд түүнийгээ өөрийнхөө фэйсбүүк үүсгэснээр нийтэлдэг. Иймэрхүү ямарч боломжгүй гэж би юучгүй ямарч боломжгүй гэж хойш суухгүйгээр нэгэнтээ улс үндэстэнд нүүрлсэн аюулыг ямарч байсан зогсоохгүй бол ялангуяа Монгол хүүхдүүдэд тарилчихгүй гэдэг тэр их өвдсөн өр зүрх сэтгэл нь энэ үйлийг ингэтлэн хүчтэй хийлэгдэм байна гэдгийг миний хувьд хамт дагаж 1-2 удаагийн явалтаар харж мэдсэн. Ямар ч юм бэ 21 аймаг 9 дүүрэг тэгээ тарилгын хэмжээ ганцаар
Вакцин бол ёстой хэрэггүй штэ. Би л хүүхдүүдэд хэлэхгүй. Өөрөө хангалттай хохирчлоо штэ тий. Өөрөө хангалттай хохирлоо, өөрийнхөө биеэр хохирлоо. Одоо тэгээд яах юм мэдэхгүй байна. Энэ хоёр дахь тунгаас эхлүүлээд миний бие одоо өвдөд. Тэр хоёр дахь тунгаас хойш чинь би одоо тэтгэврийн мөнгө чурахгүй байна. Маш их юм тариа хэрглэж байна. Энэ мэт гашуу юм явсаар байтал. Ялангуяа бидний энэ постуудын доор бол одоо сүүлийн үед комментууд маш их ирдэг болж. Ерөөс ядчил эргүүл байгаа нь мартамхай болсон байна, ядрамхай болсон байна. За тэгээд маш их өвчин зовлонд эрэгдэж ингээд хоол ундандаа үрдэг байсан мөнгө нь эм тантаа яваад ингээд хоолчгүй эм танд шүрлцэхгүй ийм их гасан зовлон тоочсон. Энэ бүхнийг биеэр амсаа туулаад ялангуяа хүн нэг бүртээ уузаа явахлаар зэрэг тэр бүх жаргал зовлонгийг сонсоод ингэсэн хүн чинь зүрх сэтгэлээрээ яадаг вэ гэхээр зэрэг тэр Монгол нэг ч гэсэн хөөхөд Монгол хөөхөд битгий ингэж зовоосай. За томчууд нь дуусч хүүхдүүдийг минь ийм зовлон нөмрөөд ирэхгүй гэхээс л нойр хоолгүй нойр хоолноос гартлаа энэ иргэдэв хүүхдийнхээ төлөө зовьсон сэтгэл нь ингэж энэ бүх үйлийг үйлдүүлдэг юм байна. Ингэж өдөр шөнөгөө явхад хүрэгдэг юм байна. Нэг ч хүнд битгий юм зовлон тохиолдоосай гэсэн тэр хүний зовсон өвдсөн сэтгэл нь өөр ярихгүй энэ бүх үйлдэлийг үйлдүүлдэг юм байна. Үүнийг харсан зүрх сэтгэлтэй хүмүүс бол хангалттай мэдэрч байгаа. Отгон цэцгийг хангалттай дэмжиж байгаа. Ингээд эцэст нь яасан бэ? Энэ аавууд ээжүүд чинь үр хүүхдээ тийм аимшигтай өвчин зовлонгийн зүг өөрсдөө хөдлөд дагуулж орохлоор чинь өөр яах вэ? Багштай хандахаас өөр яах вэ? Ингээд номын багштай хандаад яхаад гэвэл буддист хүмүүсийн хувьд бол лам багш номын багш нь бурхныг төлөөлөөд сууж байгаа бидний хувьд амьд бурхад байдаг. Бурхан гэвэл тэгвэл хэн бэ гэхлээр зэрэг бүх чадхгүй бүхнээ бурхан даатгадаг. Бүхнийг чадагч гэж үздэг. Ингээд нэгэнтэй энэ засаг захиргаан дийлэхгүй байгаа энэ зүйлийг бидний дунд суугаа бурхан л чадна. Тийм утгаараа багштай хандаж ирсэн. Маш их юм ирсэн байтал үсчээд байна. Үнэхээр одоо Монголын одоо ганц одоо бурхны шашны төв, тэгээд дээрэс нь Азийн буддистүүд инх тайны төв байдаг энэ том байгууллага маань одоо хүн төрөлхтний бид нар бүр ганц Монгол гэгээ. Үнэхээр хүн төрөлхтний аврач. А гэтэл номын багш нь чин сүжигч шавигаан буутаа цагтаагаар туугаад гарган чинэ отгон цэцгийн хувь зүүдлэчгүй байх. Үнэхээр цочирц. Ингээ дахиад битгий цагдаа дуудаарай да. Улс орн маань ийм аюултай нөхцөл байдалд ирчлээ шүү дээ. Багш минь аврал 3 эрдэм минь гэж гуйсаар байгаад маргааш нь очиход. Тантан гар буумууга бэлдээ. Аа бодоо. Юу болсон тантаа харж. Чи юу болчихно?
Вакцинт гандан хэд ямар хамаатай юм бэ гэдэг асуултын хариулт эндээс цаашаа хөвгч гарах юм. Бид тэр тав алхаал нэг харуулт гарцсан байх шүү дээ, хамгаалт гарцсан байх шүү дээ. Тийм үнэ хорлцож байгаа лам нар эсвэл бас нөгөө төлөшийг зөвлөх үү гэдэг. Таван алхам тутамд харуул хамгаалалт тавьж гандангийн хашаа цэрэг цагдаагаар дүүрсэнийг та чихээр сонслоо. Харин бид нүдээр харж хариуцлыг биеэр тулсан билээ. Үдсэн туулсныхаа нэгэхэн хэсгийг үзэгч танаа өргөн барьсан юм. Ямар нүгэл хийсэн гэмт хэрэгтнүүд болоод гандангийн лам нар таван алхам тутам тавьсан харуул хамгаалалтад харгалзуулж буутаа цагдаагаар мануулсан хийдэд уралддаг юм бол одоо тэгэхээр зэрэг цагдаа шивэлсэн гандан хийдийг зорин очих мөргөлчөд алалцсна гэж очих уу, аврагдана гэж очих уу? Энэ тухай судлаачийн үгийг сонсв. Подкаст, подкаст. Өнөөдрийн хямралын шалтгаан бол лам нар нь ёс зүйг намдаж чадахгүй байна. Ёс зүйг өөрсдөө үлгэрлэж чадахгүй байна. За тэгвэл бид нар анханасаа тулалдыг гэж ерөөсөө очиагүй. Бид нар зүгээр энэ улс орны нөхцөл байдал ийм байна, яаж аврагдах вэ гэж очисон. Гэтэл өөрөө гандан өөрөө тулааны орон болчихсон. Аврал ирээд очиснд өөртөө цагдаа дуудаад дахиад цагдаа дуудаад байдаг. Очих тоолонд цагдаа дуудаад байдаг. За яагаад ийм болчихсан юм бэ гэвэл судлаач хүний өнөөдрийн гандангийн нөхцөл байдал өөрөө ямар болчихсан юм бэ гэдэг дээр судлаач ямар байр суурьтай байна вэ гэхээр зэрэг өнөөгийн энэ улс орны бүх ил хямралын үндсэн шалтгаан нь энэ лам нар ёс зүгэ номлож мэдхгүй, ёс зүйн үлгэрлэл үзүүлж чадахгүй болоод байна. Тэгэхээр гандан хямралын хамгийн гол шалтгаан болоод байна гэдэг зүйлийг танилцуулж байна. За тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг энэ вакцины эрэгч гэсэн нэгэнтэй засаг төр шийдэж чадахгүй байгаагийн учир нь гандангийн лам нар ёс зүйн үлгэрлэлийг үзүүлж чадахгүй. Ямар засаг төр ямар ёс зүгээр яаж хандах вэ гэдгийг үлгэрлэлийг үзүүлж чадахгүй байгаад оршиж. За ялангуяа яг одоо энэ цагт бидний хүүхдүүдэд вакцинаа тариулахгүй гэж энэ тэмцэж байгаа тохиолдолд гандан ямар хамаатай юм бэ гэвэл хамгийн хамаатай нь болоод байна. За яагаад гэвэл маш аюултай, маш олон зүйлийн хор хохирол ирээд илрээд байхад те хүн болгон бараг яриад байхад аавууд ээжүүд яагаад тэр нялх үрээ хөтлөө тэр амьжигдэх хөнөөлийг биедэн шахуулах гэд аваад очиж байгаа юм бэ? Ийм тохиолдолд ямар ч авралгүй болсон энэ тохиолдолд яах вэ? Аавууд ээжүүд яагаад үр хүүхдээ хайрлж энэрч чадахгүй болчих вэ гэдэг асуудал энэ цөхөгдөж байгаа байхгүй юу? Тийм учраас энэрнгүүд сургаалыг сургадаг тэр гандан хийд тэр очихоос өөр аргагүй болж байгаа байхгүй юу? Гэтэл тэр хүнлэг энэрэнгүй ёсыг заадаг тэр гандан хийд нь зандалчдын үүр уурхай болчихжээ гэдэг зүйлийг бид нэр яриагүй лам нар өөрсдөө ярьж байна. Тиймээс энэ засаг захиргаач хордод байна, үхэд байна, үргдэд байна, ингээд өвдөд байна, шаналаад байна. Энэ зүйлийг хэлээд байхад тэр хамаагүй вакцинт хас л өөр аргагүйгээд ингээд байдгийн учраас ийм аюул зовлон хүмүүст нүүрлээд байгааг үжил сонсоог юм уу? Үжил сонссон ч үл ойшоод гээм үү? Тийм аюул руу хүүхдээ хөтлөөд очиж байгаа тэр аауд ээжүүдэд хүүхдээ энерж хайрлах ухааныг нь заах, хамгийн энерж хайрлах ухааныг нь заах тэр газар нь энэ ариун дээр шүтээний орон болсон гандан хийд нь байдаг. Гэтэл энэ гандан хийд чинь өнөөдөр юу болчихсон, хэн болчихсон бэ гэвэл судлаач хүмүүс дээр юу гэж байр суурь илэрхийлж өгнө гэхэлэр зэрэг энэ гандан хийд чинь коммунизмын хамгийн сүүлчийн хоргодох цайз болчихжээ гэдэг үг хэлж байна. Манай шинжлэх ухааны ихтим гандан бичлэг хийдгэж коммунизмын одоо хамгийн сүүлчийн хоёр хоргодох хоёр цайз үлдчихэ. Ингээд тийг болоод ингээд хоёр тал зогсчих. За тэгэхээр коммунизм гэж юу юм бэ? Энэ бол коммунистуудын баримталдаг үзэл санаа. Ямар үзэл санааг коммунистууд баримталдаг юм бэ? Коммунистууд гэж хэм юм бэ гэвэл 1924 онд анх Монгол орж ирсэн үндсэн хуулийг тулган орж ирсэн.
Данзаг цаазсан 1924 оны намын 3 дугаар их хурлаас Монгол орны цаашдын хөгжлийн замыг тодорхойлсон шин үндсэн хууль батлагдах ёстой байлаа. Зөвлөлтөөс Ринчина болон Рискулов нарын комитетийн төлөөлөгчдөрөө дамжуулан тулахар зэхэж буй үндсэн хуулийн гол үзэл баримтлал нь ангийн тэмцэлдэр тулгуурласан марксист ленинист онол байсан учраас Тэрхүү ардын засагт үндсэн хуулинд хааны орон зай байхгүй юм. Ингээд хурлын бэлтгэл ажлын явцад тухайн үед амьд сэрүүн байсан богд хааныг хэрхэв гэдэг асуудал тулгарч түүний цаг бусаар тэнгэр талих зам мөрн шулуудчээ. Тэгэхээр энэ 24 оноос бол энэ одоо хаангу байна гэдгийг бол биднэрт хүчээр хүлэн зөвшөөрөхээр одоо хэлж байгаа. Өөрөөр хэлбэл үзэл онлын одоо суурийг 24 он тавьж өгч байна гэж. Нам төрийн одоо удирдлагт байгаа хүмүүс хэрэгжүүлэх ёстой. Нөгөө хүмүүс хэрэгжүүлдэг вэ? За хэрэгжүүлэхгүй байсан хүмүүс хинээсээ явлаа. Боддоо, данзан. За тэгэл намын 1-р цэвэрлэгээ 24 онд хийсэн. Нам доторх анхны цэвэрлэгээ амжилттай явагдаж, эсрэг бодолтой, үндэсний үзэлтэй мандайлагчдын ихэнхийг буудан хороосны дараа цочролд орсон улсын анх дугаар их хурлын төлөөлөгчд Рискулов, Ринчина нарын боловсруулсан анх дугаар үндсэн хуулийн ихийг үг дуугүй баталлаа. Хэдэн зуун дамжиж богдын зэрлэгээр амьдарч ирсэн монголчуудад хөрсөн дээр буугаагүй хүчээр тулгагдсан үндсэн хууль гэгчийн үзэл баримтлал үнэндээ сайн бууж өгсөнгүй. Ингээд энэ үндсэн хуулийн дагуу комитерны буюу коммунист интерний зохиож өгсөн үндсэн хуулийн дагуу үе олон буддистууд болоо сэхэтнүүд алтан ургийн язгууртнуудыг хятран устгасан. 27,000 лам ховрог шууд буудан хороосон ийм харгас үзэл санааг баримтлагчдыг коммунистууд гэдэг. За тэгвэл ийм харгас үзэл санааг баримтладаг ийм харгас хүчин буддизм гэдэг хүнлэг энэрэнгүй номыг номлодог газраа гэдэг энэ гандан хидэд үүрлчихснээс болоод өнөөдрийн Монгол орны уруудалд оройтол бүхэн эндээс үүдсэн байна. Өөрөөр хэлбэл энэ вакцин албан хүчээр хийж байгаа энэ бүх шалтгаан нь коммунистууд гэдэг тэр харгас үзэл санааг тэр үе олноор нь хомроглон устгадаг геноцид үйл ажиллагаа хийдэг буудан хороодог хуулийн дагуу бүхнийг хуулийн дагуу хийж гэнэ гэдэг чинь хийх ёстой үүнийг хийх ёстой үе олноор нь хомроглох устгах ёстой гэдэг зүйлийг үзэл ус төр үзэл санааны гол хүчин болгосон ийм хүчин тэр ариун шүтээний оронд нь үүрлээд би болчихснаас болоод энэ үе олноор нь хамгаалалтан өнөөх энэ вакцин жуулт гэдэг энэ үйл ажиллагаа Монголд явагдаад байна. Тэгэхээр энэ гандантай маш хамгийн хамааралтай болж байна. Үнэхээр одоо бид нар энэ Монголд байгаа бурхны шашин наа болвол 100%, тэгээд зохион байгуулалтын хувьд тэг нийт одоо Монголын бурхан шинтэй хүмүүсийн хувьд тэдгэрийн оюун санааны хөтөж бол чадах тэр хэмжээнд нь шинжилтийг сэргэн мандалтыг бол заавал хийх ёстой. Энэ бол одоо ерөөхөр хоцрогдчих байгаа хэрэгтэй. За ингээд нэгдүгээрт бид нар яаралтай шашнаа шинжлэх хэрэгтэй. Оройтчлоо. Оройтхоор барахгүй юм болчлоо тий. За тэгвэл яах ёстой юм бэ гэхээр зэрэг бурхны шашин чинь хос ёсны төрөөс эхлээд дундад зунд Монгол дэлгэрэхтэй Чингис хааныг дахин төрүүлэх ард түмний чин хүсэл дээрээс Чингисийн сүр хүчийг дахин мандуулахын тулд Монгол дэлгэрсэн. Хараад байхад тэр дундад зууны тэр буддизм дэлгэрсэн ёс нь бол дандаа тэр нэг Чингис хааны сүр хүчийг дахиж мандуулах, Чингис хааныг дахиж төрүүлэх гэдэг юм. Тэр хүсэл, тэр хүслийг дагаж шашин дэлгэрсэн байж байгаа юм шиг харагдаад байдгийн. Чингис хааныг ингээд чүтгэсэн, тэрийгэ голлоод тэр бурхны шин нэг жоохон одоо дайвар үүсгэсэн шинжтэй юм уу? Чингис хааныг тактик тахилгын яам байсан шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо харин цаашаагаа яаж авч явах юм бэ? Би энийг асуудаг. Тэгвэл өнөөдөр Чингисийн төрийг хүсэн хүлээсэн дэлхий өнөөдөр байна. Ялангуяа 2000 оноос хойш, тэр тусмаа 2006 оноос хойш дэлхийн улс орнуудын удирдагчид Чингисийн Монголыг хүсэн хүлээсэн тий? Эндээс л өнөөдрийн хүндрэлтэн аврагдах юм а гэдэг зүйлийг илтгэж Монгол улсын ерөнхийлөгчид тухайн үеийн намрын Энхбаер гэдэг ерөнхийлөгчид таньсан тэр альбан бичгүүд юу байна уу тий? Энэ бүхэн дээрээс бид нар Чингисийн төрөө мандуулна гэд ингээд хөдлөх юм бол сая нөгөө хүн төрлөгтэй хамгийг авраач гэж өргөсөн өргөл сая нөгөө нэг буйн бодож өргөсөн өргөл сая нөгөө буйны үүлээ хийх бүх нөхцөлд нь бүрдэх нэ.
Ингээд сая жинкнээсээ буян бодож өргөсөөрөхөд сая жинкнээсээ буйны үйл болох нэ. Тийм учраас энэ ард түмний хамгийг авраач гэж өргөсөн намайг бурхан болохын тулд энэ өргөлийг өргөж байна. Хамгийг авраач бурхан болёо бэ гэд өргөсөн энэ өргөл хамгийг аврах тэр үйл хэрэгтэн зориулагдана. Өөрөөр хэлбэл Чингисийн төрийг байгуулъя. Ингээд өнөөгийн Чингисийн Монголоос аврал ирсэн энэ дэлхийн улс орнуудад тэр авралын ухааныг нь зааж авралын замаар нь жолоодох энэ үйлийг эхлүүлэх хэрэгтэй байна. Яаралтай гэд бид он сар өдрөө товлоод гантай эдийн захиргаанд өгсөн. Ингээд 6 сарын 11-ний өдөр бас ганд нэгчлээ хийдэд бас нэг хамт цаа өвдөний өв төрийн бас байгуулга гэдэг энэ байгуулгаас одоо аль нь буян нүглийн ч гэдэг юм уу вакцины эсрэг ээжүүдийг яа дэмжих шиг өдр гэсэн бас нэг юм бичигээр үссэн байна. Тэгээ эдгээрийн хариунд бол ганд нэгчлээ 6 сарын 16-ны өдөр юм бичиг өгсөн. Бид нар бол энэ баслуу тэнцлийг бол дэмжих боломжгүй. Тэгэхээр ийм юм ингээд толоход бол бид нар цочирдсан. Ийм боломжгүй зүйлийг шаардсанд нь бид маш их цочирцсоо гэдэг зүйлийг хэлж байгаа энэ хүмүүс энэ тухай энэ хамгийг аврах тухай нөгөө буддист ном үзэл санааныхын тухай огт ойлголт байхгүй. Яагаад гэвэл тэд нар өөрсдөө буддист гэж нэрлэдэг боловч өөрсдийнхөө бодлого үйл ажиллагааг танилцуулахдаа цэвэр коммунист юм аа. Бид нар хэдийн коммунист намын бодлогыг шууд хэрэгжүүлдэг юм аа гэдэг үгийг өөрсдөө одоогийн бидний бичгийн хариу хэлж байгаа тайлбар өгүүлэл болон бичиг бүх юмараа маш тодорхой хэлжлээ. Энэ одоо төрийн хийж байгаа бодлогыг бол ганд нэгчлэн хийд бол ялангуяа одоо төр засгийн байгууллагуудтай хууль эрх зүйн хүрээнд харьцаа энэ яг үндсэн хуулийн суурь зарчим хүрээнд л үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр зэрэг одоо бидний хувьд Чингисийн төрөө, Хятадын коммунист намын төрөө гэдэг зүйлийг л маш тодорхой байна тий. Одоо өнөөдөр бид нар Хятадын коммунист намын аргаар орчлоо. Одоо ингээд өчигдрийн хувьд 2021 оны 6 сарын 25-ны өдөр гэдэг бол үндэсний гашуудлын өдр болгоо те ингээд бид нар Хятадын коммунист намын байдал энэ үндэстэн орчих гэж юу ийм байдал дээрээс Монголын ард түмэн эмгэнэн гашуудсан энэ өдрийг үндэсний уу гашууны өдр болсон. Яагаад гэвэл эн чинь Хятадын коммунист нам гэдэг чи өөрөө ямар харгас хүчин бэлээ. Энэ ямар аимшигтай фашист гэлмэр өнөөдөр дэлхийн хүн ардыг жигшээч гисэн тэр төвд уйгур, Шинжаа уйгур өвөр монголчуудыг ямар ихээр харгасэлж яргалж байгаа вэ те. Тэгэхээр ийм яргын замаар Монгол орох нэ гэдэг энэ их уй гашуу дээрээс одоо бид нар үгүй. Бид нар энэрэнгүй засаг төр эзэн Чингис хааныхан байгуулсан, эмхлэн байгуулсан тэр энэрэнгүй засаг төрийг байгуулнаа. Тэрний тулд бид нар номын хормоо хийх ёстой. Ингээд бид нар хөдлөх ёстой болж байна. Тэгэхээр өнөөдөр Чингисийн төрийг хүсэн хүлээсэн дэлхий байна. 1995 он Чингис хааныг 2.4 мянганы сууд үнээр тодруулсан. Ингээд 1999 он дахин зайгдах Чингис хааны сураг дэлхийн ертөнцийг яаж цочроосон, дөргиосон. Ингээд 2005 он Их Монгол Улс байгуулагдсны 800 жилийн өмнө дэлхийн нэгдлэр өргөн дэлгэр тэмдэглэе гэд ингээд нэгдсэн үндэсний байгуулгын тогтоол гарсан. Ингээд дэлхийн улс орны удирдагчид бид энэ тогтоолыг гаргахад ийм их хүсн ашлахтай орсон. Бид нар үүнд нь хамрагдсан гэд өөрсдөө 800 жилийн ойг тэмдэглэх үн үйл ажиллагаанд оролцож байгаа маш том нэр төрийн хэрэг болгож ойлгож байна. Их Монгол Улс байгуулагдсны 800 жилийн ойг дэлхийн нэгдлэр өргөн дэлгэр тэмдэглэхийг уриалж 2005 онд тогтоол гаргасан байна. Дэлхийн түүхийн өрнөлд ихээр нөлөөлсөн Чингис хааны эхийн тавьсан Монголын төр улсын тэмдэглэлт ой гэж Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Их Монгол улсын 800 жилийн ойг тодорхойлоод энэ үйл явдал нь тэмдэглэлт өдрүүдийн нэг байх нь эргэлзээг үе. Манай улсч тогтоолын хамтран зохиогчдын нэг байлаа хэмээжээ. Чингисийн төрийг дэлхий хүлээж авахад өнөөдөр Монголын засгийн газар үүнийг төрийн эргэлт маш аюултай зүйл даруул зохих бослог. Энэ босогчдыг яаралтай дарах ёстой гэдэг байдлаар хандаж байна. Монголын ард түмэн. Үүн эн чи юу гэсэн үг юм бэ? Дэлхий Чингисийн төрийг хүлээж авахад яагаад монголчууд бид Чингисийн төрөө ярсныгаа ингэж гадуурхаж бослог гэж дарах гэж яд юм бэ? Энэ дарах ёстой зүйл үү? Тэгээ бид нар Хятадын коммунизмд Хятадын фашизм зүгдөөд ингээ яргалтын дор нухлагдах юм уу? Тэ? Энэ асуудал энэ дээр яригдчихж байгаа маа. 6 сарын 15-ны өдөр бол одоо ийм Чингисийн төрийг мандуулах номын хөрмийг хийнэ гэж ингэж ийм бас дахин бичиг өгсөн юм байна. Хоёр удаа бичиг өгсөн шүү дээ, тэ? Тэр нь бол одоо ганд нэгчлэн хийд эдгээр хүмүүсийг ажлын байраар хангах
Ийм бослого тэмцэлт нь бол одоо дэмжлэг үзүүлэх ийм шаардсан ийм бичиг баг. Ажлын шаардлагатай ажлын байр, уулзалтын тахим, энэ бүхнийг тэр амтны бүх амтны буян бодож өгсөн тэр бүгдийг тэр буянтай үйлдэл зориулаа гэдэг шаардлага тавьсан. А гэтэл энэ хүмүүс өөрсдийнхөө архиныхаа хэмжээгээр юу гэж ард түмэнд тайлбарласан бэлээ. Тэгэл аюул хэвзэн шууд амжуулалтын ба гандан төвчлэн хэд дээрээс хурж байна. За тэгэхээр вакциныг эсэргүүцэж байгаа ээжүүдийн нэгдэл химэх нэг одоо хэсэг бүлэг хүмүүс гандан төвчлэн дээр удаа дараа дайрч харуулууд руу биед нь халтах, гимтэх, бүр хамрыг нь хугалах зэрэг асуудлуудыг гаргаж байгаа юм байна. Энэ үйлдэлийг гаргаж байгаа шалтгаан нь юу гэхээр гандан төвчлэн хийдэхэн тэр хүмүүстэй нийлээд төрийн эсрэг бослого гаргах ёстой гэж уриалж үзэж байгаа юм байна. Ягаад энэ бослогт тэг нэгт гэж танай байгуулгыг онцолж байгаа юм бол тэр гэсэн юм аа л та. Тэг энэ одоо гандан төвчлэн хийдэг бол одоо ямар үндслээр одоо тэгж байгаа нь бол ер нь тодорхойгүй. 10 харнаг 16 буйны тухай огт ойлголтгүй, хамаг амтныг аврах тухай ойлголт юу ч байхгүй. Зөвхөн тэр засаг захиргааны өнөөгийн засгийн газрын хийгэснийг хийдэг буюу хятадын коммунист намын гар хөл болж ажилладаг, харгислыг дэмждэг, яргалыг дэмждэг газар болчихсон энэ хүмүүс чинь бидний шаардлагыг огт ойлгохгүй. Бид нар цочирдсон, төрийн эргэлт энэ хуулийн хууль бусаар төрийн эргэлт хийгсэн босогчд учраас эднийг яаралтай дарах ёстой гэдэг байдлаар хандаж байгаа маань өнөөдрийн энэ улс орны Монголын Монгол гэдэг улс орн энэ хүртэл дөрөйдхэн гол үндсэн шалтгаан нь энэ байна гэдэг зүйл одоо энэ одгард гээд байгаа энэ ламын яраанаас маш тодорхой харагдаж байна. А тэгэхээр зэрэг энүүний хүн болгон яг ингэж би ингэж ухаж хөөж ингэж тодорхойг ингэж маш уялдаатайгаар логик уялдаатайгаар гаргаад хариулт маш тодорхой болж байгаа шиг энэ ч маш энгийн юм шүү дээ. Би ном гэж тусгай юм биш. Жирийн амьдралаас ургаж гарч байгаа жирийн логик. Яг энэ логикийн дагуу бүгдээрээ хөөгөөд үзье. Ингээд жингсийн дүр мандуулна гэдэг нь тийм хүний санаанд багтамгүй галзуу солиотой зүйл вэ нүү? Аль эсвэл энэ хятадын коммунист намын бодлогоор шууд энд нь автаад ингээд хятадын фашизмд өвдөг сөгдөөд ингээд Монгол зүйл дуусх нь тийм эрүүл ухаан юм уу? Аль нь эрүүл ухаан юм бэ гэдэг дээр логик уялдаагаар хөөж ингээд зөвийг тодорхойлох хэрэгтэй байна. Монголын ард түмэн. Монголчууд мөнх тэнгэрийн хэн дээр улс төрийн намыг залах учиргүй. Шашинчин өөрөө Чингисийн сүр хүчийг дахин мандуулахын тулд орж ирээд ингээд тэр бүх тохироо нөхцөлийг нь бүрдүүлсэн юм чинь одоо тэр Чингисийн дүр дахин мандахыг дэлхий хүлээж гисэн. Ингээд бид нар дахин манднаа. Одоо дэлхийн хүндрэлтнийг мөнх тэнгэрт монголчууд аврах цаг нэрлээ гэд энэ хүчин 2000 ялангуяа 2010 оноос хойш маш хүчтэй гарч ирсэн. Эх хэдэн Чингис хаан тань юм эд үгээгийн Монголын гүр сахад амман дуулж Монгол төмний суултрыг дэлхийн дайдад бүргэж хөдөлсөж явахын тангаргыг тавьж байна. Нөгд минь ээ, монголчууд минь ээ, бурхан тэнгэр лүгэ эргэн орцгоё. Их Чингис хааны сүнс Тэнгэрийн зайн уудрын нарийн сүнс та нар дотор бидний дотор ороод ирдсэн байж байгаа даа. Сонсч байгаа. Бүгдээрээ дуудаарай. Эвлгээрээ.